Өдрийн тагийн талаас эдний өдрийн актамаас мэдчилж байна. Манай байгууллагын уламжлал болгон хэрэгтэй ажлын танилцуулга хөтөлбөрийг хийж байна. Эхний удаагийн бичлэгээр Нарита хотод байрлалтай. Нарита одоо онгоцны бодол дээр байрлалтай худалдааны ажлыг танилцуулж байна. Энэ ажил маань өнгөрсөн 7 хоногт ярьслах хийсэн боловч тэнцсэн хүн байгаа учраас дахин ярьслах маань орж ирсэн байгаа. За энэ худалдааны төв дээр 1-3 хүний сонгон шилжүүлэлтээр авна гэсэн байна. Ажлын цагийн хувьд өглөө 9-оос өрөөний 18 цагийн хооронд 7 хоногийн хагасдсан сайдаа амардаг юм ажил байгаа. Сарын цалингийн хувьд 19,000-аас эхлээд 24,000 бол өсөх боломжтой бонус олгогддог. Япон хэлний төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриа гэсэн байгаа. За үүн дээр нэмээд их хэл болоод англи хэлээр ярьж чаддаг бахан бол боломжтой гэсэн байна. За мөн виз харахад одоо хялбар гэж бичсэн байна. Энэ ажлын маань ярилцлага 9 сарын 21 буюу маргааш 5 гарагт байгаа. Та бүдгээл 5 гарагийн 11 цагийн ажлын өдөрлөгт орж байна. 11 цагаас та ажлын өдөрлөгт оролцоод олон төрлийн компани мэдээллийг сонсгох гадна тухайн өдөртөө ярилцлагатай компаниудаас ахлын сонгоод ярилцлагын эрхэм бичиг аваад үүнийхээ дагуу 14 цагаас ярилцлага боломжтой. Ярилцлага маань хариу 2 цагийн дараа буюу 16 цагаас зарлагддаг учраас тэр өдөртөө ажилд орсон хэсгийг мэдчихнэ гэсэн. За үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг 3:62 дэх зүгээр 8:58 гэсэн нэр өгсөн дугаараас авлаа. Ажлын минутсанд баярлалаа. Амжилт хүсье.